болж байна? Харин юу болж байна юм? Одоо би бүр гайхаад байна. Зохион байгуулагч нь уулзмаар байна ч одоо. Ямар сонин юм бэ? Уралдаан тэмцээн дээр одоо чи тэр Батуул Тэмүүжин гэж хоёр хүн үлдээгээ биз. Тэгсэн шүү дээ. Нөгөө Батуулд нь алга болоод онон гэж ороод ирсэн байх юм. Тийм шүү дээ. Тэгвэл яг шүүгч гэж байлгаж байгаа юм тийм биз дээ. Шүүгч гэж байх хэрэггүй л байхгүй юу? Ингэх юм бол би бол тэгж л бодож байна. Энийг эрт эсэргүүцэх хэрэгтэй. Сүүлийн уралдаан тэмцээн дандаа юм заваан юм болж байгаа байхгүй юу? Харин тийм. Энд шүүгээд байх ямар ч шаардлага алга. Тийм шүү дээ. Ерөөсөө явсан дээр юм байна би. Тийм Ингээд зочуурганд нь хүүхэд оруулж ирээд л ямар шаардлага вэ тийм ч одоо. Тэгэл янз янзын одоо энэ оролцуулж байгаа хүүхдүүдийг ч гэсэн бодож юм байна Харин тийм ээ. Үгүй одноо. Үгүй энэ өчигдрийн банди одоо чамайг тэвэрчээд уйлаадсан уу дуулаадсан уу? Үгүй эхлээд тэр чи би уйлаад байгаа юм байх гэж бодож байсан чи дуулж ирсэн юм байна шүү дээ. Тийм үү? Тий. Тэгээ зовлонтой юм аа. Одоо 3 минут тэврээд хайрын тухай дуу дуулчихаар чи одоо тэврүүлсэн чи ямар 2 оноо тавилтээ шүү дээ. Эцсийн нүрэндээ 4 оноо тавилаа шүү дээ. Үгүй тэр тэгээд одоо танай хамаатан уу? Үгүй ч. Өө чи одоо би танай хамаатан юм болов уу гэж бас 2 оноо яа тавихгүй гэж 5 оноо тавьсан шүү дээ. Яах вэ тийж. За сайн байцгаана уу? Аа сайн Оо сайн. Сайн юм сайн сайхан амарсан уу? Ядарч байна уу гайгүй юу? Зүгээр. За харсан уу харсан уу миний хүүг харсан уу та нар? Тэмүүжин гэж. Аа за танай Тасархай байгаа биз дээ. Миний хүүхдтэй уралдах хүүхэд байна уу? Аа энэ аав нь ийм юм байсан шүү дээ. Аав нь ерөөсөө уулзна гэвтэн унтна гэвтэн унган одоо бүх юм хийхдээ. Айхтар авьяастай хүн байсан шүү дээ аав нь. Та нар ядарч байна би нэг аяг шөлмөл хийгээд Тэр та нар. Юу гэсэн үг юм бэ? Хүний хүүхдийн төлөө ингэж болох юм бол даа чи. Яа. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Өөрөө шүүгч нь үү? Биш ээ, би тэр түрүүлж яваа хүүхдийн ээж нь байна. А тантай харьцахгүй. Хөөш яагаад вэ? Хөөш би нэг хэдэн хуушурсан хийлгээд ирье. За Зүгээр зүгээр. Би хэрэггүй. Хуушур мушур байвал өөрөө хичээл ирээ. Энэ уус соёлын газар битгий хуушур үнэртүүлээд байгаарай. Чамд авчрах гайгүй. За Зохион байгуулсан аав наа манайхаа хөдөлгөж байгаа эс нарыг авах гэсэн. Тэгээрэй миний дүү. Сэтгэл нь өөрчиж байна. Сайн байна уу? Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Өөрөө энэ тэмцээний спонсор нь уу? А үгүй яадаг та нар намайг буруу ойлгож байгаа шиг. Би энэ сая 3 дугаар түүвэрт орж ирдэг Ононгийн менежер нь байна. Оо та энэ дээр Тийм байхгүй. Та нар бас Яахаараа тэр хүүхэд нэгдүгээр түүвэрт унчаад гуравдугаар түүвэрт хэдхэн ороод ирдэг. Та нар бидний яах гэж энд сууж байгаа гэж бодож идэв. Үгүй чи бас та нар бас хүүхдийг бас дутуу харсан байж магадгүй чи. Тэгэхээр заваа юм та нар дандаа Би бас сэтгэлээ ямар ч юмд авилгал мавилгал хэлэх авахуулгүй байж үзэж та нар ч чи ямар юмных нь хэл авахуул. Та нар болоо тий яах гэж энэ хүүхдийг оруулж ирсэн болоо. Миний бас би бас сэтгэлээ Авьяасанд арын хаалга байхгүй. Над арын хаалга байхгүй. Би хэлэхгүй. Эндээс гарч үз. Үгүй би сэтгэлээ бас дутуу илэрхийлсэн болов уу гэсэн Юу вэ? юу гаргаж ирээд юунд оролцуулах гээд байгаа юм бэ? Чи болоо чи чи одоо. Үгүй зүгээр одоо шулуухан ярья л да. Та хоёрыг хэн нь шийдэх үү? Чи шийдээ чи шийдээ шийдмээр юм гараад ирнэ шүү дээ наа чи. Ой одноо чи эмэгтэйгээрээ шийдтээ. Чи шийдээ чи надаар шийдүүлэх гээд байгаа юм ямар сонин юм бэ чи. Үгүй чи юу хоёрыг яриад байгаа юм адилхан юм байгаад байгаа биш үү наа. Одоо тэгэл би дунд нь алцганаад байж штэ чи одоо. Үгүй тэгэл жоохон За за ах минь тийм байхгүй. Тэмцээн уралдаан болж та эндээс гар. Миний гараа. Тэмцээн уралдаан болж гар. За уучлаарай эвгүй байдалд оруулсан. За. Одоо энэ чинь нээрээ мөнгө төгрөг хэрэгтэй шүү дээ. Хүний амьдрал шүү дээ. Чи шийдээ чи өөрөө шийдээ чи. Тэгэл одоо шийдээгүй хот гарч явах гэж юм даа энэ ч одоо. Дууддаг нь байхгүй. Let's dance. Тэгэхээр ерөөсөө ийм шүү дээ. Би зүгээр Одоо болооч ээ би битгий гэж хэлсэн шүү дээ. Би шударга хүн битгий хүнийг янз бүрийн юмд оролцуулах гээд та нар болооч ээ юунд оролцуулах гээд байгаа юм бэ та нар одоо хүн хэлээд байгаа чи хэрэггүй гэж хэлж шүү дээ. Боль боль ерөөсөө боль маань асуудлаа энэ чинь. Би бас энэ тэмцээний чинь бас ингээд сэтгэл санаагаар шүүх гээд бас мэрийж бичээгээл энд бас нэг ажил хөдөлмөр хийгээд шинэ ойртой нойргүй хоноод бас явж ид бай зүгээр ерөөсөө нойр хүрчлээ унтлаа би. За тэгэхээр чи бид хоёрыг шийдчихье гэсэн үг шүү дээ. Харин тийм ээ, тийм ээ. Тэгээ хөөрхий хүн ядраад унтчихлаа шүү дээ. Сонсоогүй байгаа. Тэгэхээр энэ миний зүгээр сэтгэлийн илэрхийлэл юм шүү. Тийм ээ. Ямарваа нэгэн хэл хах уул биш. Энэ хүнийхийг урд нь тавьчих уу тий. Тэр тийм. Зүүдэндээ авчих тий. Танай хүүхэд чинь хэн билээ? Оноо. Онон. Би нэг хөдлөгч хүнтэй нэг уулзаад. Аа за. За одноо Жоохон дуг хичиж. На урд чинь нэг юм тавьчхаад явчлаа шүү гөө. Яах гэж тэгж идэв бэ? Одоо яах гэж тэгж идэв бэ? За тэгэхээр хүүхдээ ямар ч гэсэн бэлдүүлчихлээ. Тэгээ ер нь бас бид нар залуу улсууд бас том юмыг бас нэг жаахан анзаарахгүй өнгөрөх нь биш шүү. Одоо бас бид бас анзаараагүй юм байлгүй дээ ч одоо. Яг хөө тэгээ хүний чинь бас ухад төнхөөл ивэл янз бүрийн юм авьяас гарна шүү дээ хүнээс чинь бас. Тэгээ би танд хэлсэн штэ, хэрэггүй гэж, тийм биз дээ. Хүн хэлээд байгаа чи одоо ингээд унтчих хавгаар янз янз юм шургуулсан ч байгаа шүү. За тэгээд яг юу шүү дээ. Бид гурвын хооронд тэмцээн мэмцээн эхлэх юм уу? За эхлэе, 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 эхлэе. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчид ээ. Та бүхнийхээ энэ оройн түмэн амар амгалан айлтгаж, та бүхний хүсэн хүлээж байсан Авьяас 2005 улсын уралдааны маань финалийн шалгаруулалт эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн тэмцээний шүүгчдийн бүрэлдэхүүн. Манай тэмцээнд хот хөдөө сундаас оролцсон нийт 1000 гаруй оролцогчоос Авьяас ухаанаараа шалгарч үлдсэн шилдгийн шилдэг хоёр залуугаа та бүхний өмнө уриахад бэлэн болж байна. Нэг дугаартай оролцогч Тэмүүжин, хоёр дугаартай оролцогч Онон. Эрхэм хүндэт үзэгчид ээ, алагдсан Өгтий хөгжөөр дэмжье. Окей шүү. Хой хой хой. Энэ хүүхэд хаанаас гараад ирчихв? Байсан байсан. Хүүшээ энэ урд тууруудад ерөөсөө харагдаагүй шүү. Байсан байсан, та анзаараагүй байгаа. Энэ олон нүд юу гэж худлаа ингэж яах вэ? Чи аль цэнзанаас гуйж ирсэн суумаа ч юм бэ миний хөө? За тэмцээний та юу яриад бай? Юу яриад байгаа юм бэ? За харахаас намайг таньж гэнэ үү бэ? Ийхүү манай эхний шатны тэмцээн эхлэхэд боллоо эрхэм хүндэт үзэгчид ээ. Ингээ би микрофоноо Онондоо шилжүүлье. За ингээд би өөрийнхөө зохиогоод өөрөө хөгжмөн дараад өөрөө амьдаараа дуулах дуугаа та нартаа сонирхуулъя. Би хамтлагийнхаа найз нартай ирсэн чинь манай хамтлагийнхаа. Гүжиж болно шүү. Хой, буруу харсан байж тээ. Буруу харсан байж тээ. Зогсооч. Юу болоод байгаа юм бэ? Яагаад Үнэхээр сайхан дууллаа. Та яагаад тэмцээн өмүүлээд Та нар чи солиороогүй үсттэй, энэ чи одоо юу болоод байна вэ? Чи манай рок попын ярьдаг үстэй амьд дуулна, үхцэл дуулна гэд. Энэ чи бүр нас барчаад дуулаад байгаа юм шүү. Аа? Соо соо соо. Би та нар ойлгож байна уу энэ чи? За суу битгий өмүүлээд ийшээ суу. За яг чихэн амьд дууг сонсгоё за юу. Миний хөө. Айгуу Тэмүүжин гүрий Тэмүүжин. Миний хөө амьд дуул. Тони Брикстнийг дуул. Жан Клауд Ван Дам хоёрыг хоёуланг нь дуул. Амьдаар нь дуул. Сонс. Эцэг шүхтийн өмүүлээрэй. Сонс. Би дүлий хөө. Хар. Сохор хөө. Яа. Дуул миний хөө. Аа чимээгүй байгаарай. Юу сонсогдохгүй нэ? When I find myself in time of trouble, Mother Mary comes to me, speaking the word of wisdom, let it be. Then I broken heart of the people living in the world's agony. They will be blessed, let it be. Let it be, let it be, let it be, and let it be. Whisper of the wisdom, let it be. Баярлалаа. Харуй. Тэмүүжин. Баярлалаа. За ингээд шүүгчдийн өгсөн үнэлгээг сонирхъя. Тэмүүжинд өгсөн үнэлгээ 2 3. Ононд өгсөн шүүгчдийн үнэлгээ 5 5. Баярлалаа. Үнэхээр өндөр оноо авлаа. Хөөе хөөе, яагаад байгаа юм бэ та нар? Юу болж байна? Чи түр түмэн нүдтэй тэр түмээ байдээ чи 50 нүд харсан юм байгаа үү 50 нэ? Юу болоод байгаа юм бэ? Миний ярьж байгааг сонсохгүй байна уу та нар? Аль наад. Энэ одоо ямар зовлонтой юм бэ? За ойлголоо ойлголоо. За баярлалаа. Вэ ийм байхгүй юу? За зовч шүү, зовч шүү, зовч шүү. За би бүгдийг хэллээ шүү харин. За бүгдийг сонслоо. Ёстой үнэн. За баярлалаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, манай хоёр дугаар шатны тэмцээн эхлэхэд бэлэн боллоо. Одоо та бүхний өмнө дуу бүжгийн Пүнтаун хамтлагийн бүжигчдийн хамт Онон маань гарч. оролцоход бэлэн боллоо. Эрхэм хүндэт үзэгчид ээ алаг шиг мөхтөө хөгжөөн дэмжи Онон. Зэгчтэй жаламхар. Нөгөө тийш, нөгөө тийш. Ой, ой, ийшээ, ийшээ явлаа. Энэ дээр гарчлаа. Ой, Баярлалаа. Үнэхээр хүч хөдөлмөр сэтгэл гаргасан гэдэг нь харагдаж байна. Олондоо баярлалаа. Энэ одоо морио могой юу? Юу вэ энэ одоо? А? Яг үнэнийг хэлье би. Манай нохой ч ингэж бие засдаггүй. Үнэн шүү. Хайр сайхан бүжиг, хайр сайхан хөгжим. Жаламхарыг өстө шалтан шар болгоо авчлаа. Уучлаарай. Суугаас. Шүү дээ. Миний хүүг бүжиглүүл. Хүүхдүүдийн төлөө гэсэн эцгийн хайр энэрэл ямар их байдгийг та бүхэн Миний хүүг бүжиглэл. Ингээд тайзнаа Тэмүүжин гүрээ. Гадаад бүжиг бүжиглэл. Тэмүүжин. Үзүүлээд өг. Чи юу вэ? Мафи дотор шараад юу юм? Баярлалаа. Ой, Джекли ээж. Ой, Майкли ээж. Манай муур ингэж яад үхсэн шүү. Зүгээр үү? Sorry. За за за. За, сэтгэлээ бариарай. Цаашраарай. Шүүгчдийн үнэлгээг сонирхоорой. Сэтгэлээ барь. Тэмүүжинд өгсөн шүүгчдийн үнэлгээ 3 4. Ононд өгсөн шүүгчдийн үнэлгээ 5 5. Баярлалаа. Чи юм яаж байгаа юм тарц бай хөөш. Юу яасан? Юу яасан чи яаж шүүгээд байгаа юм? Би шүүх юм. Өө чи юм шүүж чаддаг юм аа? Хөлөөс барьж ханд цаваа алчих шиг чамайг. Чи яасан айхтар? Юу юу айхтар гэж чи үзэхгүй чи. Хөөш. Би үндэсний бүжиг үндэсний дуугаа бичээ. Боломжоор нь лоногийн тайдаа. юу? Одоо чи юм тий одоо Аваа чи над гинэ. Чамаа за би чамайг сумын төвөөс гаргахгүй алнаа заа чи. Хээ хөөш чи ирснээс хойш юм боллоо мэдэв. Чи ирээд энэ бүх болооч энэ чи хүүхэд уралдаж байна ойлгож байна хүмүүс. Хүмүүс энэ чи хүүхдчүүдээ хүүхэд уралдаж байна. Ой. Джексны ээж. Би чамд нэг юм хэлэх үү? Чи юу хэлдэг чи? Чи ерөөсөө Чи юу хэлдэг юм бэ маа? Чи юу ярьдаг надтай? Чи нааш. Let's dance. Let's dance. Юм ойлгогдож байна. Ойлголоо ахаа. Одоо энийг аваад эндээс хүүхдээ аваад алга бол ойлгосон. Бид хоёрын сүүдрэж үлдэхгүй ахаа. Ирэх жил уулзъя. Баярлалаа ахаа. Таныг санана шүү. Үүшээ ийм юм байдаг юм уу? Оо байдаг юм байна. Ээж. За яасан? Юу яасан гэж? Юу бүжиглээд байгаа чи? Чи юу дуулаад байгаа чи? Дарга. Аргагүй юу гэж хэлээд байгаа юм чи? Чи гिचээхгүй яасан би чам marry marry гэж хэлсэн биз дээ. Одоо эндээс зүгээр хурдан алга бол зайл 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 зайл. Ээж та юу яриад байгаа юм бэ? Юу ярих гэж чи? Та яагаад юм өөр болчих вэ? Яач вэ? Би хичээсэн шүү дээ, бэлдсэн шүү дээ ээж. Чи харин ёстой айхтар авьяастай хүүхэдтэй уралдлаа байна. Аа? Тэгэхгүй яа чи? Үгүй чи надад нэг оноо дутсан шүү дээ. Нэг оноо чинь би өгнө мэдв үү? Миний хоёр өрөө байр гэдэг чинь тийм хямдхан олдог боорцог биш шүү. Яа чи. Аа тий. Оо тий дөнгөж сая тэмцээн дууслаа. Оо танай хүү төрүүлсэн. Мундаг. Ярихгүй алсан алсан тий. Оо өөрөө дуулж өөрөө бүжиглэсэн тий. Оо надад дуу за гэлээлээ гэлээлээ. Тэгээ та нааш ирээд яах вэ? Тий өөрөө одоо гүйгээд харьчих юм. Ямар юм чороцолч та. Аглуу ахаа би өөрийнхөө авьяасыг дэндүү мэдэрдэг. Би авьяасаа дэндүү мэдэрдэг. Надад нэг юм бодол төрлөө та туслаарай заа юу. Би 40 мянганы суудалтай стадионд тайлан тоглолтоо хиймээр байна.